Улсын хурлын дарга, эрхэм гишүүд ээ. Монгол Улсын ерөнхийлөгчөөс Монгол Улсын үндсэн хуулийн 54 дугаар зүйлийн 2 дахь хэсэг, Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 17 дахь хэсэг, Прокурорын тухай хуулийн 46 дугаар зүйлийн 46-гийн 1 дахь хэсгийг тус тус үндэслэн Банзрагчийн Жаргалсайханыг Монгол Улсын ерөнхий прокурорын албан тушаалд томилох асуудлыг зөвшилцөхөөр Улсын хурлд ирүүлсэнийг хууль зүйн байнгын хороо Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд заасан журмын дагуу 25 оны 4-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд Монгол Улсын ерөнхийлөгчийн тамын газрын дарга Гомбожавын Занданшатар нэр дэвшигчийн талаарх танилцуулгыг танилцуулсан болно. Хууль зүйн байнгын хорооны хуралдаанаар улсын ерөнхий прокурорыг томилох тухай асуудлыг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Хээ Тэмүүжин нэр дэвшигчээс шүүн таслах үйл ажиллагаанд оролцогч талуудын эрх тэгш мэтгэлцэх зарчмын шинэчлэлийг дэмжиж байгаа эсэх. Монгол Улсын ерөнхийлөгчийн тамын газрын даргаас прокурорын тухай хууль, төрийн албаны тухай хуультай нийцэж байгаа эсэх талаар Улсын хурлын гишүүн Д. Ганбат нэр дэвшүүлж байгаа байгууллагын төлөөллөөс улсын ерөнхий прокуророор томилогдсоны дараа хуульд заасан хугацааг дуустал ажиллуулах талаар олон нийтийн анхааралд байгаа ногоон автобусны хэрэгт холбогдсон хүмүүс ялгүй өнгөрч байгаа талаар болон шүүхээр шийдэгдсэн этгээдүүдийн ял эдлүүлэх ажиллагаанд хэрхэн хяналт тавьж байгаа талаар Улсын хурлын гишүүн Ц. Сандагочор төрийн өндөр албан тушаалтнуудын авилга албан тушаалын хэрэгт прокурорын байгууллагаас яллах дүгнэлт гарсан хэргүүдийн хэдэн хувь нь шүүхээр шийтгэгдсэн тоо мэдээлэл судалгааны талаар өмнөх бүрэн эрхийн хугацаанд төрийн өндөр албан тушаалтнуудаас нөлөөлөх оролдлого байсан эсэх талаар хэрэгт нэр холбогдсон прокуроруудад хариуцлага тооцсон эсэх талаар Улсын хурлын гишүүн П. Сайнзориг хавцат хэргийг цахимжуулах ажлын явцын талаар болон прокурорын байгууллага дахь цахимжлалтыг дэмжиж байгаа эсэх, прокурорын ёс зүйн хуулийн төсөл боловсруулахад дэмжиж ажиллах эсэх, прокуроруудыг дагнасан чиглэлээр мэргэшүүлэх талаар хэрхэн ажиллаж байгаа талаар байгаа болон прокурорын байгууллагын албан хаагчид дүрэм тувцастай байх нь зохимжтой эсэх талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Хээ Тэмүүжин нэр дэвшүүлж байгаа хуулийн үндэслэлээ тодорхой болгох, прокуроруудын шүүхэд төлөөлөх эрхийг нэмэгдүүлэхэд анхаарч ажиллах, шүүх танхимд прокурор болон өмгөөлөгчид тусгай өмсгөл өмсөхгүй байх талаар Улсын хурлын гишүүн П. Сайнзориг нэр дэвшигчийг дэмжиж байгаагаа илэрхийлж, хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаа, ял эдлүүлэх ажиллагаанд хяналт тавихаас гадна прокурорын байгууллагыг институцийн хувьд бэхжүүлэх, үйл ажиллагаагаа илүү нээлттэй, ил тод болгож цахимжуулах ажлыг эрчимжүүлэх, прокуроруудыг мэргэшүүлэхэд анхаарч ажиллах талаар Улсын хурлын гишүүн Б. Заяабал хүний эрх, эрх чөлөө, нийтийн ашигыг хангах асуудлыг тэргүүн ээлжинд тавьж, улс төрчид болон төрийн өндөр албан тушаалтнуудын оролцсон хэргүүд дээр ил тод нээлттэй шударга ажиллах талаар Улсын хурлын гишүүн Д. Цогтбаатар хэрэг хянан шийдвэрлэх үйл ажиллагааны цахимжлалтын хүрээнд хиймэл оюун ухаан ашиглах, энэ чиглэлээр дэмжиж ажиллах талаар үг хэллээ. Монгол Улсын ерөнхийлөгчөөс улсын ерөнхий прокурорыг томилох тухай улсын хуралдаа зөвшилцөх саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 75% нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүд ээ, улсын ерөнхий прокурорыг томилох тухай Монгол Улсын ерөнхийлөгчийн зөвшилцөх саналыг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.